Ачир гараасаа бөмбөгийг алдчих шиг болсон. За, Бен Стилс 1-1 шидэлтийг хийхээр боллоо. За. Ёстой өмнө уран довтолгоон шилжсэн. Бен Хамгаалалт бол нэгт болдог. Тэгээд одоо зайг шийдэгсэн Стивенс 10 байлаа. Энхтөр довтолгоо амжилттай болсон. За, бүрэлд орж. Буцаагаад Стивенс дөгч байна. Жавжнаас шидэлт нь унасан. За, Бен Стивенс Айлын тоглогч нь биш байна. Стивенс slam dunk амжилттай болсон. Дагаад маш хурдтай байна. Uuganbayar дундын зай шидэлтээ алдсан. Бен Стивенс хоёр дахь боломжийг үүсгэсэн. Довтолгоо дахиад ууцсан. За, нэг тоглогч наа унтсан шүү. Шидэлт нь оновч. За, эргээл явсан да. Довтолгоо оновч бас нэмээд Бен Стивенс. Өөрийгөө талбай дээр минут олдох юм бол ямар боломжтой тоглогч вэ гэдгээ. Мөчөдөр довтолгоо сайтай байгаа дамжуулсан slam dunk амжилттай. Бен Стивенс шахаад явсан. Стивенс довтолгоо оновчтой болсон. Нэг санаачлах хэрэгтэй байна да. Бен Стивенс тосгоны секүндээ уралдаад маш эвлэг. Стивенс шалгаад өгсөн Эрдэнэ дамжуулалт Стивенс дээр. Стивенсийн довтолгоо. Санчир хөдөлгөөн дээр зөрөөд орсон Бен Стивенс гоё дамжуулалтыг өгсөн довтолгоо. Стивенс зүүндээ яваад орсон довтолгоо. За, Uuganbayar бол Стивенсийг маш сайн тоглож байгаа. Довтолгоо амжилттай болсон. Тэр дээр ирсэн Энхтөр шидэлт нь оновч гэхдээ хоёр боломжийг үүсгэлээ. За, яалчгүй. За, Энх-Амрын бөмбөггүй голт гоё болсон. Хувийн ур чадвараар за энэ удаар маш гоё хувилбар явцсан. Санчир эргээд Энхтөр гоё дамжуулалтууд явсан да. Маш гоё бөмбөг. Гэсэн тэр дараагийн самраас бөмбөг үсрэхдээ тэр байрлалаа эзэлж байгаа юм тий. Харагдаж байна да. Мөнхчөдөр эргэсэн, догсон Мөнхчөдрийн төгсгөл хүчтэй байсан Бенжа. За, Бенжамин Стивенс баруун дээр нь талаа ирсэн, шалдаж өгсөн Стивенсийн довтолгоо амжилт. За, эдгээр бүх статистикийг манай хүмүүс спортын Талбайг туулах тоглогч ялчгүй хэрэгтэй байгаад байгаа. Стивенсийн гоё дам их гоё дамжуулалтыг гаргасан. Санчир холын зай шидэлтэн цагаар мөргсөн Бен Стивенс хоёр дахь боломжтой. За, Венингийн эсрэг нэг дохиод довтолгоо. Жавхлан ирэх үед нь дамжуулсан Стивенс хүнд байдлаас довтолгоо дээр нуусан 45 руу гаргаад бөмбөний шидэлт ямар гоё болсон бэ? Стивенсийн Мөнхчөдөр нүүрний шугам дагаад гүйсэн Бен Стивенс гоё дамжуулалт, Мөнхчөдрийн холын шидэлт, Бен Стивенсийн довтолгоо. Явсан зүүндээ залаад гараад ирсэн нэмээд довтолгоо. Uuganbayar хоёр хамт байгаа нь Uuganbayar бөмбөгөө аваад явж байгаа, доошо гоё өгсөн довтолгоо. Uuganbayar хоёрын голоор зүтгэж ороод маш гоё дамжуулалтыг гаргаж өгсөн Стив. Одоогоор хэсгээ 100% амжилттай тэргүүлж байгаа учраас плей-офф руу гарах магадлал ер нь их өндөр болсон байгаа. Үүсгэж чадан зөрөөд орсон. Шалдаад өгсөн дамжуулалт нь Стивенс довтолгоо амжилт. Шууд хурдан довтолгоо эхлүүлсэн Энхтөрийн дамжуулалт Бенжамин Стивенсийн довтолгоо амжилттай. Металлаас алдаа гаргасангүй, гэхдээ бөмбөгийг салгаад авсан Маргад довтолгоо амжилт. Маргад маш хүлээцтэй байна. Тэр нь ингээд Бен Стивенс. Илүү нэг дамжуулалт өгөөд Бенжамин Стивенс хоёр дахь боломжоо алдсан, гурав дахь боломжоор. За, дундын зай шидэлт Нүүян шидэлтээ алдсан Бен Стивенс нэмээд дуудаад авсан, өөр дээр хоёрыг татсан Энх-Амар Совсол 3 онооны Маргад за хөл дээрээ ажиллаад Стивенс үлдээсэн хөөргөд явуулсан довтолгоо доод хагасын багуудтай тоглохоор байгаа харагдсан шүү. Энэ бас нэг том давуу тал болж байгаа. За, Мөнхчөдөр түрүү цэлмийг гаргасан. Энэ удаад Сүхбаатарыг гаргалаа дамжуулсан довтолгоо оновчтой болсон. Зугтаж байна. За, Бен Стивенс харин бүтэн талбайг туулж ороод ирсэн. Довтолгоогоо гэсэн үг ээ. Дундаас шидсэн шидэлт оновчгүй Бен Стивенс хоёр дахь боломжийг үүсгээд Бен Стивенс Тэмүүжингийн эсрэг Мөнхчөдөр холын шидэлт найруулаад тоглолчдын тоглож яваад байгаа. Маргад доош өгсөндөө довтолгоо амжилттай болсон. Белфорд Стивенсийн цалааныг авсан гоё дамжуулалт Бенжамин Стивенсийн хоёр оноо. Заслан авсан. Uuganbayar доош гоё өгсөндөө энд хамгаалагчтай довтолгоо оновчтой болсон. Оновчгүй хоёр дахь боломжийг харин Бенжамин Стивенс үүсгэж чадсан довтолгоо оновчтой нэмэлт нэг шидэлтийг хийхээр боллоо. За, энэ тамирчны хувьд Төр Тэмүүлэнгийн эсрэг явж ороод дамжуул Бен Стивенс ямар амархан явах газаргүй болсон. Доош ахиад Стивенс рүү давуулж өгсөн Нүүян Совсуул холын зай Брэдфорд ардаа өгсөн эвгүй довтолсон шүү. Довтлаа энд харин тулын хамгаалалт гоё болсон. Довтолгоо оновчтой нэмэлт нэг шидэлт. Uuganbayar нүрийн шугам дах гэж үзсэн. Энх хамгаалтын хамгаалалт маш сайн болсон. Бен Стивенс 2 оноогоор олон бэлгийн эзэн болох боломжтой. Үзэгчид та бүхэн маань энэ банкны апп. Эхлүүлсэндээ буцаагаад Стивенс татгуулсан. Стивенс за энэ маш гоё. Амгалан унгаацсан да доор Бен Стивенс довтолгоо амжилттай. Тоглолтын эмнэлэг ерөнхийдөө авч яваад байгаа. Довт Маргадын дамжуулалтаар Бен Стивенс. Санчир. За доор Бен Стивенс шууд довтолчих боломжтой. Намхан хамгаалж. За Галавыг артаа өрхөөд доошо давуулаад өгсөн. Бен цаг дуусах яагаачгүй байгаа металл боломж байгаа. Бен Стивенсийн довтолгоо Байгаад гарсан Бен Стивенс хийж болохоор довтолгоогоо алдсан. Дахиад довтолгооны самбраас авсан. 3 тацлаад уудсан. Uuganbayar ямар гоё дамжуулалтыг үлдээсэн бэ? Ямагч доор Стивенс бөмбөгийг авсан. Uuganbayar соусол шидсэн. Амжилттай. Uuganbayar за доор Стивенс суларцсан довтолгоо амжилттай болсон нэмээд алдаа хүлээв. Металл нэлээд хүчтэй одоо нөхөлтийг хийгээд Брэдфорд бүх талбар унж ороод Стивенст дамжуулалтыг үлдээсэн. Болж чадсан Стивенс хоёр хамгаалагч давхар хэрцэг голоор маргаж үсээд гүйсэн. Хамгаалагч ойрхон байгаа. Дамжуулсан Стивенс дээр ирсэн алдаа гаргасан юм байна. Нэмэлттэй. За доор Бен Стивенс цаг алдалгүй атгуулсан довтолгоо. Буцаад Энхтөр Стивенс довтолгоо оновчтой болсон. Маргад дурдан зай гарцсан да шалтаад өгсөн дамжуулалтыг. Секунд дуусч байгаа. Өөрөө яваад орсон их хэцүү байдлаас довтолгоогоо алдсан ч араас Бен Стивенс илүү байгаа өөртөө ч төдийлөн хоцрогдолгүй яваад байгаа. Тэ инх амар зөрөөд орсон дамжуулалт Бенжамин Стивенсийн довтолгоо амжилт. Багийн Хоёр хамгаалагчийн голоор ямар гоё дамжуулалтыг атгуулсан бай. Хамгаалалт маш сайн болж байна. Хүнд байдалд орсон Стивенс хөөргөсөн довтолгоо нь амжилттай. Багийн амжилтгүй болсон. Стивенс самбарт бол найдвартай байна. Урагшаа гоёж дамжуулалтыг гаргасан. Маргад гүйдэ Стивенс Брэдфорд руу гаргасан. Кристен Брэдфорд суув суул 3 жаргал эдгээр тоглогчийн үр нөлөө бол бүр ихсэж байгаа гэсэн үг. Довтолгоо оновчтой болсон. За Джонсон За баруун хөдөлгөөн дээр зөрөө дахиад Стивенс татгуулсан. Ёстой будагтай талбайн тоглогчид тултал ашиглаж байна да. Огсон бөмбөг. Цайранд орсонгүй буцаа шалдаад өгсөн энэ тайран оноо авч. Тэр хамгаалагч их хурдтай нөхөөд байна. Стивенс довтолгоо амжилттай. Пүрэвдорж за шалдаад өгсөн эвгүй довтолсон довтолгоо оновчтой.